Ойрлоо. Энэ хуулийн гол концепцийг эвдэж байгаа зүйл бол энэ баримтлах шийтгэл юм а. Энэ бол цоошнор орж ирж байгаа. Засгийн газар оруулаагүй зүйлийг ажлын хэсэг оруулж ирсэн. А энэ юуг илэрхийлж байгаа юм хэрэг энэ баримтлах гэдэг шийтгэл орж ирснээрээ энэ хүний эрхэнд бүр шууд гэмтэргийн шинжтэй агуулгаар оруулж ирж энэ хуулинд оруулж байгаа. Хуулийн үндсэн концепц эвдэж байгааг манай гишүүд ойлгоорой. Тийм учраас энэ баримтлах гэдэг шийтгэлийг бид нар дэмжиж болохгүй. Тийм учраас гишүүд энийг дэмжиж саналаа өгөрөө гэж би хэлэх гээ. Баярлалаа.